Монгол Улсын Хуамын 50% амьдарч байгаа нийслэл хотод замын төвжрил, агарын бохирдлоос эхлээд тулгамдсан олон асуудлууд бий. За эдгээр асуудлуудыг шийдвэрлэхэд эдийн засгаа тэлэх санхүүгийн боломжоо нэмэгдүүлэх үүд талгыг нээж өгсөн эрхцүүн томоохон шинчилгээг улсын хурал гэж нийслэлийн эрхцүүн байдлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2021 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа баталсан нь нийслэлийн 382 жилийн ойн өдөрт зориулсан томоохон бэлэгт зүй ёсоор тооцогдож байна. Хуулийн их хэмжээг улсын хурлын дарга зандан шатар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Уузар нийслэлийн иргэдэлэгчдийн хурлын дарга Батаясгал нарт гардуул өгсөн. За энэ үеэр улсын хурлын дарга зандар шатар хэлсэн үгэндээ хууль батлагдсанаар Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, дагуул хатуудыг бий болгох, санхүүгийн хувьд бие даасан байдлыг хангах зэрэг эрхцүүн томоохон үндэс суурийг бий болгож өгсөн гэдгийг онцлоо. Нийслэлийн эрхцүүн байдлын тухай хууль анх болгоснаас хойш 27 жилийн дараа улсын хурлын эрхцүүн томоохон шинжилгдсэн байна. Энэ хуулиар Улаанбаатар хотын нийслэлийн чиг үүрэг, эдийн засгийн үндэс, үйл ажиллагааны зарчим, удирдлагын эрх хэмжээгээд олон зохицуулалтууд цоош нь суулсан. За хууль болгосноор нийслэлийн Улаанбаатар хот төрөлд өөрийн дүрмтэй болно. Ер нь ингээд CD гэдэг юм уснаас CDism болон ерөншил гэдэг юм уснаас үүдэлтэй бөгөөд тэр иргэд бол өөрсдийн дүрмээр, хотынхоо дүрмээр амьдрах юм зарчим хүлээн зөвшөөрсөн. Тиймээс ард иргэдийн оролцоотойгоор юм өөрийн дүрмээр шаардлагатай болно. За түүнчлэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад нийслэлээ сонгогдсон гишүүд улсын хурлдах Улаанбаатар хотын хөгжлийн асуудал хариулсан төр хорооны гишүүд голлох үүрэг гүйцэтгэснийг онцлон дурдлаа. Шинэ оноос эхлэн нийслэл хот тулгамдсан асуудлуудаа шийтгэхэд эрхцүүн хувьд ямар нэгэн гацаа саадгүй болж байгаа юм. Хууль 2022 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхэлнэ. Их хурлын дэмжлэггүйгээр Улаанбаатар хотын энэ эрхцүүн өөрчлөлтүүд болохоос бийдэхгүй. Их хурлдах одоо энэ нийгмийн бодлого байр суурь, мөн засгийн газрын одоо бас бодит дэмжлэг байр суурь, нийслэлийн одоо энэ төрийн захиргааны одоо бодлого дэмжлэг, нийгмийн нэг одоо зам дээр, нэг шугам дээр ирсний одоо үр дүн гэж бодож байгаа. Тэгээ Монгол Ардын Ам болон өдрөөс ялтаулсан шахматын ялтаа болж, өнөөдөр төрийн бодлогын нийгмийн чанарыг одоо бодитоор бий болгож, нийт Улаанбаатар хотын хаалт иргэдийн итгэл сэтгэлийг одоо бас алдахгүй төлөө бид бүхнийг одоо дэмжиж ажиллаж байгаа. Хурлын дарга зүгүүртээ манай хурлын гишүүд, мөн засгийн газрын одоо тэргүүн оюутны нэгдсэн байгаа манай засгийн газрын гишүүд энэ цаг үед одоо бидэнд маш том одоо бодлогын нэмжлэг үзүүлж байгаа. За нийслэлийн эрхцүүн байдлын тухай хуулийг Улаанбаатар хотын үндсэн хууль гэж хэлж болно. Хууль хэрэгжиж эхэлснээр нийслэлийн өмнө тулгамдсан асуудлыг шийдэхэд эрхцүүн талаас бүхий л боломжийг нээж өгч байгаа. Бид даасан эдийн засгт болох суурийг тавьж өгч байгаа учраас нийгэм эдийн засгийн хувьд хөгжил дэвшлийг авчирна гэсэн томоохон хүлээлттэй байна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Уузар цаашид бодлогын төвшин энэ хурдаараа явбал 10 жилийн дотор нийслэлийн тулгамдсан асуудал шийдэгдэнэ гэж харж байгаагаа энэ үеэр хэллээ. Нийслэл хотын эрх оны бүтээн байгуулалтын ажлыг 4-р сарын 1-ээс эхлүүлэхээр төлөвлөж байгаа юм байна.